Ding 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 ding. За хэвч та бүхэнд амралт өдөр мэндийг хүргэе. 25 дугаар сард өнөөдөр нэвтрүүлгийн баг болсон. Хэлийн чандад очиж нэвтрүүлгүүдэд бэлтгэхээр Алс холын Америк нэгдсэн улс Чикаго хотын зоринд нисгэд бэлэн болсон байна. За бид нар бас одоо яг таны нэвтрүүлгийн хувьд бол Америк нэгдсэн улсд очиж нэвтрүүлгийг бэлтжсэн бас түүх байхгүй. Энэ олон жилийн хугацаанд тэгээд энэ дундаа бас одоо яг Чикаго төнчи ажиллаж амьдарч байгаа монголчуудад та очиж уулзаж тэднийхээ ажил амьдрал ах уурчин сурч хөдөлмөрч байгаа байдал нөхцөл энэ төр нь ямар хөө байдгийм бэ гэдгийг бас үзэж таа хүндэ хөргий гэсэн зоригтойгоор яг одоо аяллахад замд гарахад бэлэн болсон байна. Тэгээ одоо онгоцонд бас уучлаач бид нар бас туркаар байраад тэндээсээ бас мэдээлэлүүдээ хүргээд тэгээ цаашаага Америк нэгдсэн улс руу очих болно. Нэвтрүүлэгтээ хамт уугараа. Өнгөрсөн жил бид бүхэн бас Европын холбооны улс Бельги руу очиж одоо нэвтрүүлгээ бэлтжсэн. Тэгээ наашаага ингээд нөгөө чөлөөт бүс рүү ороод ирэмүү тийм ч манай нэвтрүүлгийн манай өвөнд итгэж Golden Gobi. За яг зэрэгэлдээ нөгөө талд нь манай нэвтрүүлгийн манай өвөнд итгэж 5 нүдэн банк байдаг. Бид нар мэдээж тээшэндээ Golden Gobi-ийнхээ гарын бэлгүүдийг авчихсан байгаа. Тэнд байгаа монголчуудад очиод өгөхөд хамгийн дохромжтой, хамгийн тааламжтай, хамгийн үзэмжтэй, хамгийн гоё сэтгэл төрсөн бэлэг бол мэдээж Golden Gobi байдаг. За ингээд эдгээр бэлгүүд бол миний цүнхэнд, ачаанд бүгд байгаа. Тэгэд Golden Gobi-тэй хамт 5 нүдэнтэй хамт өшөө ус олон ивэнт төгчтэй хамт бүгд Америк нэгдсэн улсад очиж тэнд байгаа монголчуудтайгаа уулзсан да. Зам дарахад бэлэн болсон байна. За Америк нэгдсэн улсад бэлтгэн үргэх гэж байгаа нэвтрүүлгийн маань ерөнхий ивэнт төгчээр одоо Монголын гоо сайхны бүтээгдэхүүний салбарт бас сахиур хагалж байгаа Beauty God гэдэг одоо шин бүтээгдэхүүн шинэ ивент төгч компани маань орж ирсэн байгаа. Замын турш одоо бүтээгдэхүүн одоо хэрэглээд гоо сайхны бүтээгдэхүүн хэрэглээд байдаггүй. Гэхдээ одоо ер нь бол хэрэглэх ёстой юм байна. Ди ялангуяа одоо яг Монгол хүмүүсийнхаа өөрсдийн био организм, арьс, одоо цагуурын нөхцөл байдал тохирсон өөрсдийн одоо брэнд бүтээгдэхүүнийг хэрэглэх нь зөв юм байна гэж одоо бүтээгдэхүүн компани ярилцаад энэ хүү бүтээгдэхүүнийг ивент төгчээр одоо хамтран ажиллаж байгаа туулийн таатай байгаа. Тэгээ маань нислэг маань одоо нэгдсэн байна. Очор дараа алж явах ихтэй байна. Одоо нэвтрүүлгээ орцгоё. Тэгээд Стамбулаар дайрна. Стамбулд уулзцаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төгсч гоо цэглэнг тодруулна. Beauty God. Нэвтрүүлгийн ивент төгсч Дэлхийн амтыг Монголд Golden Gobi brand. Ивент төгсч өвөөс өв бүтээгч 5 нүдэн. Я манай нэвтрүүлгийн багийнхан яарчээс 9 цаг нисээд Садгу сайха яваад Стамбул хатад ирлээ. Одоо эндээс транзит хийгээд цаашаагаа нислэг рүү орох гэж байна. Ер нь бол Туркэд нэлийн халуун байгаа болтой. Гадаа бол маш халуун байна. Тэгээд бидний энэ аэропорт чи ямар амар хөдөлгөөнтэй тийм. Сая тэр юуныхын самбар дээр сарсан чи 24 оны одоо олон улсын дэлхийн бүр шилдэг аэропорт болсон гэж тийм. Мэдээл байна. За тэгээд дараагийнхаа нислэг рүү төрж бодлох контрол бүртгэл очсон дээр хөө. Юу нөө саад үсэх яаж. Одоо ийшээ ахад 11 цаг нисэнэ гэсэн мха. Авал явах юм шиг байна да. Одоо нэг цаг арай хөрөхгүйгийн дараа нисэн. Тэр хоорондоо хамтдаа иднэ. Тийә юу идэх вэ? Юу идэх вэ гэсэн чинь за манай Golden Gobi-гийн маань амттнууд бол мэдээж тэгэл цүнхээр дүүрэн хар шоколад идэх үү? Какаото шоколад идэх үү? За энэ бол бүр яг цэвэр одоо сүртэй шоколад идэх үү? Алин идэх үү? Манайхаа айлыг идэмэрнэ.
сүлдэнэ. Устэн далтыч. Тэг, шоколад идсэн багт ороод онгоцны хоол идэхгүй дээ. Харим, харим, харим. За, чикагод болцоо. За, за нэвтрүүлгийн баг маань ямар ч байсан саадгүй сайхан яваад зорсон газараа ирсэн. Тэгэд энэ чи бас сургуульд сураад төгсөөд одоо өөрийнхөө мэрэгчлэр ажиллаад энэ чи бас нэг баггүй хугацаа өнгөрөөцсөн манай нэг дүүгийнх байт тий. Тэр дүүгийн доо одоо ирчихсэн. Эндээс нөгөө бүх ачаа тээшүүдээ нэгтгэж янзлаа, зэгцлээд за одоо тэгэд эхнийхээ хон хайл руу хөдлөх гэж байна. Энд чи нөгөө юу юм бэ? Манайхан шиг нөгөө юм километрийн газар мацар одоо тэдэн километрийн цаана юм уу гэж ярьдгүй юм байна. Энд чи ерөөсөө дандаа цагийн газар гэж ярьдаг. Одоо бид нэ очих гэж байгаа айл бол яг одоо бидний байгаа байрал дээрээс нэг 2 цаг орчмын газар байдаг гинэ. Тэгээ тэр лөө одоо хэдүүлээ хөдлөн мэдээж манай дүү одоо унаа тэргээрээ үйлчлээд бид нарт бас их цаг зав зориулж байгаа. Тэгээд бас дүүдээ баярлаа гэдэг бас энэ дашрамд хэлхэн зүв бах. Мэдээж нэвтрүүлгийн маань нэрэн тэтгэгчид нар маш олон байгууллагууд ялангуяа Америк нэгдсэн улс Чикаго хот руу ирж хонхот маань бол дэмжид тусалсан маш олон байгууллагуудын гарын бэлгийг бид нар бас авчирсан байгаа. Ганцаг дүр ирсэн байгаа. Тэгээд тэднэрээс хаха ялгаад ийшээ тав нүдэнгийнхаа бэлгийг, Golden Goy-ийнхаа бэлгийг, за тэгэл одоо зүв зүгийнхаа бэлгийг. Тэгээд мэдээж одоо манай яг Чикагоос бэлгийн хөргөж байгаа нэвтрүүлгийн маань ерөнхий ивент тэтгэгч гоо сайхан арьс арчилгааны бүтээгдэхүүний одоо Монгол брэнд Beauty God-ийнхаа бүтээгдэхүүнийг би яг одоо ширээн дээр гаргаад тавьчихсан. Энэ одоо би хэрэглэх юм. Одоо би хэрэглэнэ. Аа тэгэд хэрэглэхдээ нэг юу юм надад бас ийм гоё юм өгөөд явуулсан байна. Оо ягаа юм аа бас нөгөөх нь. Тэгэд нөгөө ийш тийш одоо айл зугаалгаар хөлөө хата гадагшаа тоцгош явахд бол гоо сайхан бүтээгдэхүүнийг заавал одоо ингээд нөгөө шил савлгаатайгаа болохоор гэртээ тавьсан багтай айгу амар үди юм шүү гэх нөгөө бүсгүүчүүдийн хувьд бол тэ. Тэ манай ирчүүч чинь жоохон нөгөө арьс арчилгаа янз бүрийн маа тоохон их маруухан жишээ нь мань метас ахуулаад. Тэ энэ бол одоо чийгшүүлэн чангална, залуужуулна гэж байгаа байхгүй. Тэгээд ингээд 120 мг-тай энийг би заавал үргэвчлэндээ хийгээд чагтаагаад яваад байсан дор бол энэ жижигэн одоо бүх төрлийн хоо арьс арчилгааны одоо бүтээгдэхүүнүүдийг хийгээд явчих юм сав байна. Би одоо энэ рүүгээ бас нэг юулах ийм ажилтай байна. Тэгээд нэг ийм юм байна. Бисаа ингээд нөгөө энэ Beauty God-ийнхоо бүтээгдэхүүнүүдийг ингээд бас уншаад танилцаад ингээл ирж байгаа шүү дээ. Тэгээд энд чи одоо жишээ нь энэ бол одоо үрчлээний эсрэг серум гэж байгаа байхгүй. Тэгээд дөрвөн төрлийн урангуулын хамттай гэж байна. 8 төрлийн гилуроны хүчилтэй гэж байна. Тэгээд ямар нэг юм гоо сайхны бүтээгдэхүүнүүд чи нэг бол англ дээр, нэг бол орс дээр, нэг бол одоо Япон, за Солонгос, араб хэлтэр ч юм уу ингээд зааварчлахнууд нь байгаад байдаг. Тэнгууд ингээд яг сайхан ингээд төрлөх хэлээр мэн дураатал сайхан ингээд зааварчлахаа бичсэн байна. Бол амар тийм мэдгүй бахархалтай ч юм нэг гой санагдаад байгаа хөөх. Эндээсээ уншаал аа орц найрлагны юм байна. Ингиж хэрэглэх юм байна. Идуудаа хэрэглэх юм байна. Ийм давуу талтай байна. Заавс мэдгүй эмзэг харшилтай янз бүрийн мэдрэмтгий арьстай хүмүүс бол ийм юм тохирдог юм байна шүү. Болгоомжтой хандараа ч гэдэм үү. Ингээд бүх зааварчлахнуудын энэ дээр ингээд сайхан бичсэн байдаг болохоор энэ нэг таатай байна. Яг л одоо монголчуудын арьсны онцлог гэх юм уу те. Тэгээд дээрэс нь цаг уурын нөхцөл байдал монгол хүний яг биеэр организм тохирсон тэр орц найрлагуудаар одоо ингэж бүтээсэн учраас бидэнд бол маш сайхан тохиромжтой. За тэгээд зөндөл олон юм байна. Тос байна. Серум байна. Энэ зохины тос гэж юм. За тэгээд одоо янз бүрийн гоё юм одоо нэдрэгээ савлж аваад яг одоо хөтлөе. Яв. Энэ нөгөө ресторан шиг цацдаг. Ийм учраас энэсээ жишээ нь те. Яг үнэ хараа. Одоо ингээс ах савлчих жоох байхгүй те. Энэ бүр нь тосоо их гэсэн юм шүү. За хаач жоох авчих.
хүлэмжтэй ойсон сүйтэн шоколад давсарсан шаржигнөөр карамель crispy rice-ийн төгсгөл дөрвөн төрлийн шинэ амт шинсэг мэтрэмж golden goblin. Какууны агуулгачтай ойсон сүйтэн шоколад давсарсан шаржигнөөр карамель crispy rice-ийн төгсгөл дөрвөн төрлийн шинэ амт шинсэг мэтрэмж golden goblin. За ингээд зорсон альтаа ирсэн байна. Яг одоо бол бид нар бол илнэ можосоо гараад наашаа болсон баггүй юм. Чи ямар мож гисэн байхаа? Висконсин мож. Аа, Висконсин мож. Тий. Гуртын самар яваад байгаа. Тэрлээ баа нэвтрүүлгийн маань өнөөдрийн гол төр бол хөрөл утрах Эрдэнэ уяач хэрэндээ ирсэн байж гэн. За, сайхан зусч гин үү? Аа, сайхан зусч гин үү. За. Ажил алба өндөр. Ажил алба өндөр. Би тэнхээ сайн зэрэгсээ гялцаад байна. Гялцаад байна. Ахаа хоёр маань бас бидний хаан явна ирж гинүүгээ сая замж яриад бид нар бас хурцын зам руу ороод наашаа жоохон юутаа гараад ирлээ. Тэгээ цаасаа жоохон хоцор угаагүй. Гайгүй гайгүй. Ерөөсөө тийм хоцрох моцрох тал дээр бол бид тээр бодсонгүй. Их л догтлоо бас нэг монголчууд ирж гин бас хүмүүс ирж гин одоо ингээд үндэтгсэн маягаар ойлаа ч мөр өчигдрээс амарч чадаагүй. Тэгээд тэгээд энэ их олноос минь сайхан мэдээ авцарч тий сайхан уранцгалт ирж ирээд маш их баярлаа. Тэгээд болов байх гэж сэлгэд хөдлөд сууж ял. За манай хүрлээ ах. Ер нь одоо яг гэр бүлээрээ Америкт ирж сууршаад хэр удаж байна? Ах нь одоо 9 жил гарвал болж байна. Яг одоо энэ ирж сууршаад. Яг ирж сууршаад ер нь 9 жил 5 сар болчихж байна да. Бараг 10 жил гэх юм. Тийм байна. Ер нь бараг 10 жил. Өмнө нь шууд ер нь Монголоос нааш ирв, өмнө нь бас өөр газар гэж хаад нааш лу. Өө, ерөөсөө өмнө нь бол их төвхтэй. Ер нь 90 он гээл 91 он гээл бид нар ч нөгөө юунд зах зээл эдийн засаг гээл орсон. Тэгэл 90 оноос хойш бол Польш, Герман, одоо тэгээд Чехословак, Унгар, Болгар, Польш бүх оронт л явлаа. Ганцхан аймаг гэдгээр л яваал. Тэгээд тий. Тэгээд ингээд ирж очиж яваал нэг 7-8 жил яваал. Сүүлдээ 1998 онд хантайгаа цогхойлоо. Гараал. Тэр гарахсан бас учиртай нөгөө юу чөлөөт бүхийн залуучуудын дэлхийн аварга. Нөгөө Польшийн угааж хатд болсон байхгүй. Тэгээд тэнд би бас нэг хүмүүсийн спонсорлоод бас. Яа, цард мадлаас нь төлцөө. Тэгээд очисан юм байна. Тэгээд очиод яг нөгөө хэд мань тэмцээндээ оролцоод, амжилттай оролцоод явсан. Бидээр тэнд үлдлээ. Яагаад үлдсэн гэсэн чинь эхнэр мань очин гутлаа бөөрний чулуутаа гэдэг. Тэгээд Польшийн эмнэлэгт нэгтээд тэгээ тэнд одоо нарийн эмчлэг шаардлагатай болоо. Тэгээ бид тэр тэнд яг хатаа байла. Ганц нэг 8 хийгээл. Ерөөс ганцхан 8 л байсан. Үгүй. Тэндээсээ ирээл тэгэл 2001 онд би Солонгос явж. За. Оо одоо амьдралын байдал хэцүү юм чинь одоо тэгэл дөрөн хүүхэдтэй хүүхдүүд жижигхэн. Тэгэл одоо Солонгос явж ажиллаал. Тэгэл Солонгост ажиллаа явж ажиллаад 4 жил болоод ирсэн. Энэ хэдийгээ Солонгос руу явуулаад өөрөө хойноос нь очиод тэгээд эргээд 8 онд ирсэн. За. Арилгын компани байгуулах гэсэн чинь одоо бичиг баримт юм хүн байдгүй гэдэг. За. Монголд тийм нөгөө юу барилгын тусгай зөвшөөрөл мөсөөрөл бол тэд нэр бүгдийг нь авах шаардлагатай болоод манай авто яг одоо нөгөө өөрөө инженер хүн. Тэгээд аавыгаа оруулаад тэгэл тусгай зөвшөөрөл авлаа да. За. Ер нь Боян тухай нэгдүгээр нэгээс ахвал бол ер нь нэлийн хэдэн объектууд дээр ажилласан. За. Гэж явал яг уу Америкт гинт хөрөлдөв. За, ер нь Америк. Гэсэн бодол шийдвэр тэр үед гарсан байх нь шүү дээ. Ер нь гарсан л да. Ер нь яг уу ер нь хүүхдүүд том болцлоо. Эдний ирээдүй бас те бизнесийг бас бизнес бол бизнес ер нь сурах чиглэл нь бол жоохон
хангаж өхий. Тэ гайгүй хүн шиг юмтай болгоё гэж бодлоо. Амьдралаа ер нь гайгүй болгоё гэж бодлоо. Одоо энэ дээр бас барилгын бизнес хийж байгаа гэж би сонссон. Тэ. Энд чи бодоод үтээр одоо бүх барилгын бүх юм хийж байгаа. За. Ярууса энэ гаднах одоо энэ гадны хүн сайдин гэдэг багхгүй юу? Гаднах басаад монголоор. Тэ энийг хийж гэн. Тэгээд ерөөсөө нөгөө ус зайлуул хоолоо манайха монголоор англиар болохоор гар клин дээ гар клин хийж засварын хийж засварын хийж шинээр тавьж шинээр хашаа хийн дэг хийн манайха бол террас байгаа шүү дээ тий тэр чинь хийн аа тий тэгээд гаднах дотн одоо ингээ байрны дотор талын бодгонууд шүү дээ тий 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 замаас бүх бодог тэгээд гадна талын бүх бодог Зоо. Барилга хийж болохоорс бүхэл төрлийн бүхэл төрлийн засвар үйлчлэгийг бол одоо хийдэг компани байх гэсэн үг тийм. Тэгээд яг хүмүүс авч ажилладаг юм уу? Анх нөгөө метр чинь ерөнхийдөө англи хэл байхгүй юм чинь. Тэгээд хоёулаа солонгост байсан солонгос хэлтэй. Тэгээд солонгосын жим гэдэг нөгөө тэдний ажлыг очиж хийгээл ерөөсө сайдангаас сурал. Тэгэнгүүтлээ шууд их даваа тал гарсан юм л да. Яг тэгвэл нөгөө Энд бол нөгөө аж ахуйн гэж ингэжлэхийг бол амархан авдаг. Энэ яг авчна. А ганцхан сав контрактороор ороод ажиллахад тэнд иншуранс асуудал маш өндөр тавигддаг байхгүй. Тэгээ иншуранс юу бол төлөөгөө компани төлөх чадвартай компани бол байдгүй. Нөгөө шаардлага хангад бид нар чинь 5-10 жилийн дараа иншуранс нь олгодог байхгүй. Тийм олон жил ажилласан компани байна. Тий. Тэр мондог компани хайцад орж Айгу хурд хугацаанд авцсан шүү дээ. Тэгэхээр хэдэн сар болоод авцчих байгаа байхгүй. Тийм байна. Ахач хоёр маань ер нь аль нутг вэ? Улаанбаатар төрсөн л тай. Зүгээр аавын хара өмнө говь тий удмаараа ярих юм бол өмнө говь аймгийн Ноён сум. Ноён сум. Тий. А ээж минь бол Арханга аймгийн өндрүүлэн сум юм. Тий би ерөөсө тэгтээ аавынхаа нутг дээр бол ерөөсө очиж үзээг. Тэгээ би ерөөсөөр урлагт байхдаа одоо концерт одоо бид нар ч баргадаар явж штэ. Тэгсэн баргадаар би Асар Улаан аймаг аягүй олон сумдуудаар явж тоглож ирсэн баг. Урлагт тоглохдаа заа байж гараха. Нөгөө ер нь оны ихээр одоо гадагшаага одоо ганцгийн аймаг яваад эн чи ингээд юм болоод эхэлсэн шүү дээ тий. Энэ үеэс өмнө та урлагт байсан юм уу? Тий энэ социализмын үед ерөөсөөр урлагт. Тий байх. Ямар мэрэгчлээ? Ямар ажил хийдэг? Бүлжигчэн мэрэгчлээ. Мэргэжлээ. Үлжигчэн байсан. Үлжигчэн байсан тийм. Оо за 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 за. Тэгээ би чинь юу яасан байхгүй юу? Техникум байхдаа оюутан залуучуудын их наадамд очиж оролцлоо. За. Тэнд бүжгийн төрлөөр тийм. Яг хоо би алтан мөлгийн техникумаас манайх чи ерөөс алтан мөлгчийн алдартай суурь багш энэ төргээд дандаа бүжгчэн багш нар энэ төр байсан. Тэдгээр нь болохоор нөгөө сэлэнгийн долгио чуулган төрд бол айгүй хамааралтай байсан хүмүүс. Тэгээ ерөөсө сэлэнгч нь ерөөсө жалам харыг л хийдэг. Сэлэнг их алдартай байсан тухай үед тийм жалам хар бол өнцгөө. Яа өнцгөө. Тийм. Ойдын залуучууд их наадамд орж ирсэн чинь тэгж байгаа байхгүй. Улсын зураач одонгой намайг зураад тэр зургийг надад явуулсан байсан. Таны бүжиглэж тэр зургийг одоо одонгой зурсан. Зурсан. Яг нөгөө тэнд нөгөө шалгалтын комисс суудсан байсан байхгүй юу? Яг ойдын залуучуудын фестивалыг нөгөө шүүгчээр таарат. Тэгэд байцхтаа аваа зурсан баг. Ойдын залуучдын их наадамд алтан медаль авчихсан. Энд ирэхээс өмнө 14 онд нөгөө ажлынхаа солио ордонд орчихсон. Тэнд тайлан тоглолт хийсэн. Тэгээд тайлан тоглолт хийгээд тэгээд цагийн төрөвний ажилтаа өгөхөд үгээ гэсэн чинь 19 онд энд байж хад манай Жавцан ихч одоо нөгөө солио ордны ерөнхий цохон байгуулагч болсон. Тэнд тэгээд тэр маань тодорхойлоод тэгээд авсан билээ. Аргагүй ч авахар ца олон жил Бас үжигэл. Оо за баярлалаа. Хоол нь болцсон. Тэгээд нөгөө яар суужид л хоол. 87 онд манайх чинь юу болохгүй юу? Мэргэжлийн урлагийн байгууллага бол яа ерөөсөө. Тэгээд хайзуудаа солон хамтлаг байгуулаа гэдэг. Тэгээд би тэр солон хамтлагын гоцлог үжигэл. Тийм. 91 онд 91 онд золгсон. Тэгээд сүүлдээ яг удаа аргагүй нөгөө манайх чинь нөгөө цалин мөнгө тавьж чадахгүй ингээд төсөв байгуулалт тийм хэцүү болонгууд ч тэгээд шууд аргагүй ихэнд гараад ганцаа юм аа тэндээс хамгийн сүүлд тэнд бүжгэл зал гарсан тэгээд би бас Улаанбаатар их Улаанбаатар тийм тэгтээ аав маань Баян Онгорынх ээж маань Өвөр Хангах тийм ямар мөрөжлтэй би болохоор хүмүүс үйлдвэрийн технологич мэрэгч шүү дээ
Тэгээд ерөнхийдөө мэрэгчлэрээ нэг удаан ажиллаагүй. Тэгээд нөгөө хүүхд гаргадаг юм чинь тэгээд хүүхдээ гаргасараа байгаа л. Тэгээд зах зээлт тулаал. Тэгээд ерөөсөө бас л ингээл хүмүүсийн л адил бизнес ингээл бизнес рүү л ерөөсөө орсон доо. Тийм ба. Ганцхан аа. Тэ. Уралтыг тарууны арьс зөөе. Тэ. Өө, чинь дөрөгшө хашиг авдаг ажлаа чи хэлсэн шүү дээ. Тэ. Тэ шүү. Тэр үед хүмүүс ч явсан шүү дээ. Манайх ч явсан. Тэ шүү. Ерөөсөө Монголоос юу тарууны шүүпаа би ч одоо Варшавын зах дээр намайг Кетко гэд нэрлэлсэн. Кетко гэж чи одоо Варшавар нэг юу Польш ус гизгтэй гэсэн утга таа. А тэр үед гизгтэй байсан юм байна. Тэ. Би ч нөгөө бүжгэн жагаад яасан. А тэг урт гизгтэй бас тэр үед бас залууч байж. Тэгээд тэнд чинь анх удаа очиж тэр таргун шүүфич одоо Декинорка гэдэг Манжурский Декинорка гэж зардаг байдаг шүү дээ. Тэгээд боссууч нь юус ихч дуртай их авдаг ч байсан. Стадион дээр ингээд 8 хийдэг. Тэгээд одоо хоёулаа хамт ганцхан 8-нд бол явах уу? Явах шүү дээ. Хоёулаа хамт явчих уу? Тэгээд хүүхдүүд маань яана. Хүүхдүүдтэй нөө ээж тэр явах шүү дээ. За, орхио. Тэгээд чи одоо тэр үед чинь ч цөөхөн хоног явахгүй шүү дээ. Айгүй, битэл зүгээр жил гар явсан байхгүй. Хөөх. Тэгсэн чинь хүүхдүүд тэр хүүхдүүдээ ээж тэр орхич чинь тэгээд ээж маань хүрх амттай стан нэрэ. Ээж нэг миний нэг 2 3 дүү нэр байгаа. Тэд нар ингээд хараад үлддэг үсэн. Тэгээд би тэндэр дээр шүүс харанхуй тавьчихна. Тэгээд мөнгө цаасч байхгүй энэ ч хэцүү шүү дээ. Хоолчихлаа. Дандаа нөгөө өсөр насны хүмүүс юм чи. Дандаа сургуульд орцсон. Тэгээд явахаар хоёлаас тэнэ. Оо, ингээд нүдэ аниал тэгээд орчихсон. Хойшд очичээ те. Аа, юу нэг бэн заахгүй гад. За, энийг л оруулах гэж чулуу болгочихвол тэгээд энэ нэг хоёлаа нэг эргүүлэндээ. Хитэн дөрөг олчвол тэрийгэ эргүүлээд явах юм байна гэд нэг бэн заваад хөлөр нөө. Тэгээд хөлөр машин авсан. Хоёлаа зүгээр улаан зүгээр юусе тэгээд шууд харахгүй тэгээд унаад монгол руу гарах гэж байгаа юм. Тий, хоёр байна. Тий. Яахна. Тэгээд бас болоог л жоох юм аччихаа илгүүд. Нүг аччихсан. Юу аччихсан тий. Одоо нөө ээжтэй дүү хүүхдүүдтэй байж байгаа юм даа гэхэл тий. Тэр минь энэ минь гээд одоо юм аччихсан байна. Тий аччихсан. Тэгээд хоёулаа чинь вен центрээ хийжэл хоёулаа чинь оо хоёулах нь болохоор айгүй амар юм биш. Орсын мапуу чинь москвичтэй. Тэгээд ингээд хөөхгүй. Нэг хөөхгүй бенз мен центрийг болоо. Тий. 06 гараа хөөж байгаа байхгүй. Тэгээд би тэр тий. Утгахгүй байсан. Зогтой тарта би хэдэн километр явсан мэдэхгүй юу. Лав юунаас Пенсгээс явснаач мэдэхгүй. Пенсгээс бараг 300 гаруй километр явсан. Юу ч баригдахгүй л гэдэг л юу ч ганцхан туулын дээр явсан. Бараг харагдахгүй бол цонхоо шилээр нөгөө толиндоо харчаал бараан харагдахгүй бол тэгэл хоёул яваад байсан. Тэгээ дараа нь бууж ирээд ихчээ цаарсан чи ихчээ чи энэ дээр энэ дээдлэн бариулаас барьсан энэ гарын цус хөөцсөн. Сандлаас ингээ хөлөө барай. Гуйн дээр нь цус хөөцөн баг. Яа яа. Тэр хөдөлтэй. 1500. Тийм шүү дээ. Яа. 1 метр газар ингээд хоёлаа ганц би цасаагүй хоолч. 300 гаруй километр. Тийм. Одоо 300. Тийм. Тэгж явсан баг. Эд материал бараа мөнгөний төлөө бол нүдээ ухаад хөөс буцах байлтай. Шууд дээр нь муудаг ингээд байлгүй юм байсан. Яг тийм үе. Айгаад хоёлаа. Тэгэл яг зургаараа яваал хяхтын үндэн дээр ирэл хоёлаа. Яхта өрөө харагдсан шүү дээ. Аа. Тэрнгүүтлээ. Аста Монгол газар нутаг юм гэдэг л саядч би ч гараас өгөрсөн. Амьд минь ирсэн тийм зүгээр ингээд. Нүдний аяг дүүрэл оо. Тийм зүгээр тэгэл. Нулимс дүүрэн зүгээр ингээд тэгэл ээж минь гэдэг хүүхдүүд минь гэл ингээд. Ингээд ирсэн. Тэгэл алтан булгаараа орол цаашаа бол тэгэл одоо. Тэгэл. Тий асуул. Яа. Эцэг чинь яг ёо машина эсчихсэнээс очиж авсан уул нь. Нөгөө Польш Герман нэг Франкфурт эдийн цалгаа. Тэндээс аваад наасаа гарчсан 6000 гаруй километр явсан байсан тий. 6000 гаруй 6800 км. Тэгээ тэр үед 8 хийжсэн ингээд бош машаар явжсэн, герман явжсэн усуд бол одоо илүү бид нэр ингээд яаж байгаа илүү сайн. Илүү их ойлгоно. Ойлгоно. Тий. А ерөөсөө үнэ бас их ойлгоно. Одоо ингээд үр хүүхдүүд нь одоо боддог л байлгүй тий. Ээж аав маань биднийг одоо амьдралыг баталгаатай болгохын төлөө амин насаа бүх юм ирүүл бүх юм ингээд энэ чинь тавьчих. Тэгж одоо явж исэн байгаа шүү дээ. Чи бол бас одоо ингээд бодоход бол бас айхтар байна шүү. Айхтар. Тэгээд нөгөө арг гэж үлдчихсэн ээж маань дүүнэр маань ингээд манай хүүхдүүдийг хараад бид нар чинь бөөм баяр болоод ирээл тэгэл
ээжийн ачиг одоо хариулж чадаагүй л явж байна даа. Тийм дээ. Ер нь тэгээд амьдрал бол ерөөсөө амьдрал их баялаг. Тэр чигээрээ түүхэл юм байна. Ерөөсөө түүх тий. Тэгээд яг одоо хоо хойдо бол ахуулсан зургнууд нэх байх. Тий их гоё залуу байгаад бид тэгээд ирч хүчтэй. Тий. Тий. А? Ирч хүчтэй. Залуу байгаад ирч хүчтэй, зоригтой нэг залуу насныхаа аагаад нөгөө нэг хүмүүсийн ярьдгаар нөгөө барын аманд гараа ихэс буцахгүй л явсан цаг үе байсан. Цаг үе. Тий. Өнгөрсөн байна. Тэг. Гүний газар 8 хийж явна гэдэг чи ер нь тэгэл айгүй айн ац хоёр дэлсэлсэн газар шүү дээ. За сайхан болтой. Хоол идэж чинь үү? Хоол идэв. Хоол идэх. Хоол идэх юм асаа. Ич хоёр яриад ороод. Сайхан болтой. За сайхан болтой. Дээш яривал нэлээ ярих. Яаж юм шүү үгүй. Хахгүй манай өгөн чи бас их. Агуулгачтай өнсөн сүйтэн шоколад давсасан шаржигнөөр карамель криспи райсын төгс хослол дөрвөн төрлийн шинэ амт шинсэг мэтрэмж Golden Gobi Монголын их амралмаглан түүх хэмээн дэлхийн түүхэнд нэрлэгдсэн их үеийн бүтээгч их хаан Чингис Өлүгөө Үндэсний үеиг дээд чанартай холбоолсон бүтээл. Их эзэн Чингис хааны мянганы сүт хүн сүтэн хөрөг. Таван нүдэн. Агуулгачтай өнсөн сүйтэн шоколад давсасан шаржигнөөр карамель криспи райсын төгс хослол дөрвөн төрлийн шинэ амт шинсэг мэтрэмж Golden Gobi За энэ гоё газрынхаа тухай хөрлөө ахны жоохон За хамгийн хүндтэй тий хүндтэй зочид та хамгийн хүндтэй зочид та одоо Медисоны хамгийн төөх болсон олон жилийн түүхтээ анхны цагаан ордон гэж Америкийн нэгдсэн улсын одоо хамгийн анхны төрийн ордон гэсэн үг хана шүү дээ тийм ээ тий бид нар сая гэрте хоол ундаа идэж уучаад тэгээд энэ газар ирснийх бас ганц нэг гоё үзүүлж харуулах түүхэн газарааг нь оруулъя гэдэг чих хоёр маань тэгээд манай их чих хоёрын гэрээс холгүй байдаг юм байна тий холгүй байдаг одоо Америкийн нэгдсэн улсын хамгийн анхны цагаан ордон одоо төрийн хамгийн дээд байгууллага энд байрладаг байсан юм аа. За та урахаа. Ой чи одоо бол галерей юм уу? Одоо бол уран барилгын галерей. Ерөөсөө энэ зохион байгуулалт энэ юу энд гандагч болон юунод харалта. Хаана багнаа чи. Тэгээд энэ юуки одоо ингээ галерей. Тэгээд East, South, West, North ингээ гурван дөрвөн галерей. Дөрвөн тал руугаа хуваалцсан тийм. Энэ орой морой энэ хардаа. Тэр орой хэвээр. Энэ одоо бас л юм хуучны л одоо түүхэн л хонх юм шиг үн тээ. Тийм байна. Ерөөсө 1776 онд анх энэ хонхыг цогсон гэж дуурхсан. Тийм, дуурхсан. Ааха. Энэ ер нь өмнө нь бид нэг их зогсож байгаа нь маш хүндэтгэлтэй хэрэг байна. Ааха. За одоо энэ осы түүхэн ачаал бүтэлттэй түүхэн дурсгалт идэх байх юм шүү дээ. Одоо энэ хуучныхаа хийц маягаар л байдаг бах тий. Тийм хуучны одоо ямар байсан. Тий. Хард гэрэл зүйл. Энэ одоо нэг Америкийн өөр юм билэгдсэн бүрөө бүрэгдэн тий. Тий. Тэрөөсөө хэрчлээ энэ Америкийн нэг цусын. Тий. Илжээшин бүрэгд тий. За тэгээд бид нэр дуртай юм билэ. Бүрэгдсэн юм яа. Дуртай хан шиг галерейга үзлээ. За тэгээд энэ барилга бол ийм юм байна. Сая зөвөр жоохон мэдээлэл нь яасаа бас дотоод хөтөл харсан мэт магадгүй. 1837 онд одоо анх баригдаад тэгээд ер нь бол Америк нэгдсэн улсын одоо парламентийн ордон байсан. Тэгээд 1906 онд
одоо их төмөр төмөрт өртөд тэгээ бараг тал шатсан гинэ. Тэгээд 1906 онд тэр төмрийн дараа бол сэргэн засварлах үйл ажиллагаа хийгдээд 1917 онд буцааж сайхан сэргэн засварлаад тэгээд одоо өнөөгийн өнгөтөрхтөө ер нь их маш юм ховор юм одоо үнэт чулуунуудаар одоо тоторол чимгэлж барьсан гэдэг юм байна. Тэгээд 200 сая доллараар зөвхөн багтгуулсан байдаг. Энэ барилгын зөвхөн багтгал. Тэгээд ер нь бол Америк нэгдсэн улсад байх хуучны түүхийн дурсгалт ийм сонгодог одоо барилгууд дотроо бас их үнцэнтэд тооцогддог ийм ордон байдаг юм байна. Тэгээд өнөөдөр яг бидний байж байгаа хөд бол нэг одоо Аз зураачийн одоо бүтээлэр үзэгсэлэн гарсан юм байна. За тэгээд ер нь энэгээр ирж байгаа зуржуулчид, за аялагчид, зочид төлөөлөгчдөл бол бүгдээрээ осын ордноор орж сонирхдаг. Одоо энэ чинь ингээд одоо өрөөнд нь бол чаочтой байгаа. Тэнд нь бол ингээд яг парламентын хуучин одоо яг одоо гишүүд мишүүдийн байдаг байсан өрөө мөрөө зарим нэг тэр чигээрээ хадгалагдаад ингээд үлдсэн мүлдсэн тийм юм бол байдаг юм байна. Тэгээд ийм сайхан газрыг үзэж сонирхож явна да. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төлөвч Гоо цэсгэлэнг тодруулна. Beauty God. Нэвтрүүлгийн ивент төлөвч Дэлхийн амтыг Монголд Golden Gobi brand. Ивент төлөвч өвөөс өв бүтээгч тав нүдэн. Одоо тэгээд хамгийн сүүлд хийсэн ажлууд энэ тал зүүн талд гэхэд одоо энэ хаус энэ 3000 square feet 3500 square feet энийг одоо бодод дууссан. Тэрний дараа одоо энэ гадна талынх нь одоо энэ одоо бодлого засварыг хийсэн гэсэн үг тийм ээ. Гадна талын засвар хийсэн тэр дээврийн дунд талд байгаа жижигхэн дээврийн тэрийг шинээр нь банзуунтэн солиод дээвэр дээврийн энэ тэрийг хийсэн байгаа. Шинэ мэдчлээ. Тийм гэх мэдчлээ. Одоо тэгээд энэ бид нарын хамгийн сүүлд хийж дууссан одоо төрөөчийн 7 хоногт хийж дууссан ажлыг хаус дээр ирж байна. Тийм энэ хаус дээр ирж байна. Энэ хаус эзэн болохоор энэ хүн зогсож байна. Хай. Good to see you. А дүн сайхан одоо үүсчихсэн. Сайхан юм байна. Тийм ерөөсөө сая 10 хоногийн өмнө хийгээд дууссан хаус хамгийн сүүлд. Oh yeah, it was Тэд үнэхээр гайхалтай ажил хийж гүйцэтгсэн. Маш нарийн, чимглэлөөр, хурдан үнэхээр мундаг байсан. Манай ээж аав хоёр маань энэ хоёртой надаас өмнө танилцаж хамтран ажиллаж эхэлсэн чи энэ хоёрын ажилд үнэхээр сэтгэл хангалуун бас уулзаж хамтран ажилласандаа баяртай байгаа. Мэдрэмж маш гайхалтай, мэрэгжлийн өнгөний зохицолтой зэргийг гайхалтай гаргаж өгсөн та хоёртой баярлалаа. Thank you, баярлалаа. Баярлалаа. Well, I'm here with Jessica and Tom and happy to be so. Хурлаах туяагч хоёртойгоо хамт байж байна. Бид анх яаж танилцж байсан бэ гэхээр Jessica, Tom хоёр маань ихэж холбоо бариад бид маш олон төрлийн барилгын ажил олон жил хийж байгаа гэд санал тавьж байсан. Тэд бидний анзаараагүй байшингийн гимтэл, хуучирсан будаг зэргийг анзаарч хэлснээр тэднэр хийлгүүлсэн. Үнэхээр хурдан, чанартай ажилдаг. Үргэлж цагаасаа өмнө ирж бидэнтэй санаа бодлоо солилцоод ажиллаа хэлтэх нь хэрэглэгчдийн хувьд их таатай тухтай байсан. Манай гэр бүлийнхэн үнэхээр баяртай байгаа. Гэхдээ зөвхөн бид биш, манай энэ орчинд тэдэнтэй хамт ажиллаж байсан хосууч гисэн маш сэтгэл өндөр байгаа. Баярлалаа та хоёртоо. We're really really happy with what they've done on our property. We're very happy to welcome Tenet Honey. За, балан гаралтай хол. Итнэ. Энэ одоо бас яг нэг одоо Аз буфе байд юм байна. Энэ уурс нь ирснэх. Бас Аз буфе гэдэг. Далайн гаралтай хоол бас нэгдэж үзье. Бас нэг төлөөд нэг өөр өөртөө үйлчлдэг тэгээд бас хэмжээ ирээл иддэг л. Болтой юм байна.
Одоо яг битүүр бол ах их хоёрын жижиг өрөнд унтлахны өрөнд байна тий. А шүтлэгтэй. Өө шүтлэгтэй. Шүтлэгтэй. Ер нь шүтлэг. Тий, ер нь тэгэл шүтлэг штэ. А манай эмээ ээжийн ээж. Ер нь эмээ дэр өссөн юм би. Тэгээ эмээ маань ерөөсөөс баянга шүтлэгтэй. Тэгэл басхан дээр гიშгэж болохгүй да дээр үе хүмүүс чинь тэгдэж штэ. Басхан дээр гიშгэж хаалга алдахгүй ч гэдэм үү тий. Тэгэл ер нь ингээл одоо ирэх ирэхэ дандаа байнга эргүүлнэ, хүрдээ байнга эргүүлнэ. Тэгээд ер нь байнга л нэг тарин уншиж гараа л гэж хэлдэг. Ер нь бол. Энд ер нь бас ийм одоо шашны эзэнс мөс судалталдаг юм газар байна. Байгаа. Төвдийн нэг шашны дэлгүүр чинь бүр тэр чигээр байдаг. Оо за за. Тэр нь тэндээс битээр энэ хүрдээг авч яасан байхгүй юм. Ааха. Энэ хүрдээг авч яасан. Зөө зөө. Гэт хүрдээг эргүүлчихэ. Тэгээд одоо энд чи одоо харин лам хармаар гэж болвол байна шүү дээ. Байх уу? Бай. Төвдийн том гандан байгаа. Оо за. Тэн дээр очиод номоо уншуулчин. Тийм байна. Сүлдээ дуудуулчин. Энэ болохоор нөгөө ээж сая намайг нөгөө өвдөхөр нөгөө миний нөгөө ээлтэй чулуугаар хэлгсэн ирэх гээд энэ надруу. Явуулсан байх. Улаан амар чулуу. Ямар чулуу? Бадмаар чулуу. Бадмаар гоо тий. Тий. Ээлтэй чулуу. Таамаг харин сая өвдсөн гэн тэр хэдэн хонд яа? 22 хонд. 22 хонд. 22 оны 12 сард яг нөгөө Крисмас болох гэж байсан тэгэл. Би тэр чинь ажлаа тараал орой ирэл. Аа тэгэл оройнхоо гэрийнхээ юунд орно штэ. Тэгэл орой гинтхэн ингээд амрах гээд байжсэн чинь. Ямар нэгэн зовргүй байж гал уу? Үгүй штэ. Юусе тэр зовр байхгүй. Анхын зүгээр нөө далд жоохон ихсч багсдаг л байсан болохоос нэг зүрх өвдөд би яана гэж тийм юусе байгаагүй байхгүй. Тэгэл гинтхэн ерөөс ухаалдаад унтсан бид. Би ерөөс өөрөө мдэггүй байхгүй юу? Тэгэл даралтаа үзэтгийгээд гэсэн чинь толгой молгоо нэг сонин болоо авчлаа. Тэгээ даралтаа үзэтгий гэсэн чинь даралтаа үзэж байгаа л тэгээ би өөр газар өнгөрөө тавцсан байх. Өөр мэдээгүй. Тэгээд газар аяг унангууд манай хүн чинь нөх хиймэл амьсгал хийгээд ингээд энэ дээр ингэж дарж мараа. Тэгээд ингээд амьсгал ингээд үйлээлж мүлээлж байгаа л чамаа ингэж би босгосон. За чамаа юу ч эмлгэр дуутахгүй болохгүй нэгэл шууд юу 911 гээл дөрвөн дуутсан чинь дөрвөн зүгээр ерөөсө 2 минутанд Окей, шуугаал ороод ирсэн. Шуугаал ороод ирчихсэн шүү дээ. Аяагүй мундаг юм биш шүү дээ. Тэгээ очиод үзүүлтэл. Тэгэл үгүй тэгэл төргөний машин ирсэн. Намаа төргөний машин суулгасан би ухаалтцсан. Ахаад. Тий. Дөрөв үндсэндээ нэг дөрөв удаа ухаалдаад 2 удаа баг хилэн хөглт орчихсон баг. Ерс сэрэхгүй. Дахиж нэг ухаан орохгүй. Тогоор тогоор цохиулдаг шүү дээ. Тэгээд 2 удаа цохиулахад би ерс сэрэхгүйс гэж. Тийм хүчтэй юмар цохиулж байгаа шүү дээ. Тэгээ 3 дахьт нь цохиулаад тэгэл сэрэл миний зүрх яг ажилгаанд ороод тэгэл ерөөсөө 35 40 дээр цохиулаад бүр гоо бүр зогсчихгүй л. Тийм байна тийм. Тэгээ тэр зогсчихж байгаа мөчхөн төлөрдөөс шүнийг өнгөрсөн баг шүү. Тэгэл өглөө зөвлөх юм чинь ирсэн шууд хагалгаанд орно гэл. Хм. Өстө бурхны авралаар тэгэл өстө амьд гарлаа л гэж бодсон. Аа өстө хувтай биш. Аюултай юм байна. Энэ эндээс зүгээр улбалаад ингээд гадаадд ажиллаж байгаа, амьдарч байгаа, сурж байгаа бүгдэрэг л гэр бүл хайртай хүмүүсийн хөдлөө нойроо хасаж, хоолоо хасаж зүтгэж байгаа хүмүүс. Аа гэхдээ бид өөрсдөө эрүүл байжиж, бие бас сайн бодож иж, тэ. Тэр нөгөө хайртай хүмүүстэй бид зөвшөө олон жил одоо хажууд нь байж ингээд дараа нь уулзах тэр боломж жоо хүртэл тийм ээ. Ингээ байхсан шүү гэдэг үднээс зүгээр бас ийм аюултай юм болсон юм байх шүү. Гэтэ одоо бол хаалгаанд ороод ямар нэг асуудал байхгүй. Гэтэ ер нь бүгдээрээ бие бодороо. Бас тэр аюул номер 1 шүү гэдгийг л зүгээр хэлэх гээд байгаа юм тийм ээ. Тийм ер нь дэ хүүхдүүдтэйгээ уулзаагүй аюул олон жил ингээд 18 жил гэж аюул урт хугацаа шүү. Тэгэлгүй байх. Тэгээ яг тийм 18 жил уулзаагүй гэж бодохоор их хүний сэтгэл ямар байх вэ? Тийм шүү дээ. Үргэлж юм өнгөлт төгшөөстэй. Гадаа гарсан чиг л бодогдоостой хүүхдүүдээ яаж байгаа бол мөөж юм яаж байгаа бол гэл те үргэлж юм өнгөд юм бодоостой. Тийм болохоор үний зүрхч ингээл хямраал гэдэг юм шиг лж шв. Тэгээд тийм үнцэн дээрээс л нэг тийм гинтийн тийм юм болсон байх л гэж би бодсон. Хүүхдүүдийн зургууд уу? Хүүхдүүд тий. Одоо ачцэн дэр нь бас байна уу? Аа байгаа. Тий. Тий. Хоёр хүү хоёр охинтой. Тий, хоёр хүү хоёр охинтой. Аха. Тий. Тэгээд манай том зэ охин. Аа манай том охины охин гэсэн. Тийм байна. Манай хүүгийн том хүү. Том хүү. Ирмүн. Энэ болохоор ихшиг од. Ирмүн. А энэ болохоор манай баг охины одоо Солонгост байгаа Сэлэнгэгээд охины маань. Охин. Амин гүнж. Энэ болохоор хүүгийн маань хоёр дахь охин Танхилун.
Тэнхүү гүнж бас гүнжүүдтэй. Тийм байна, тийм байна. А ингээ манайх одоо хүүхдүүд ингээ бүгдээрээ Солонгост байх үеийнх нь. Тийм байх үеийнх нь зургууд тий. Аа, одоо бол хоёр хүү нь Монголд. Одоо манай хоёр хүү энэ. Хоёр хүү төгөл төр Тамир Солонгос илэнг гэдэг. Хоёр охин бол Солонгост. Хоёр охин, хоёр охин Солонгос. Хоёр хүү Монголд. Эх орныхоо нөгөө нар нар газар мадрыг ингээ харахаар та айгүй хурдан хиймэрчэн сэрэгчнэ. Гээд нөгөө нар харуулах гээд шиний хэдний нар мар гэдэг гардаг. Оо тийм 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 тийм. Шиний нэгний нар марыг харуулна. Тийм, тэр нарыг харуулна гээд бүр өглөө эртэлж яваад хойлоо гал төлөх мод зод юм хүмүүс бэлдэж яваад тэгээд тэр нарыг ингээ харуулсан байхгүй юу? Намаа нөгөө яг ингээ хөвтж яхад. Тэнгүүт би ч нөгөө гэвтж байгаа хүн чи айгүй гой сэрэгтэн билээ шүү дээ. Тэрийг харангуут ингээ бүр сэтгэл санаа бүр шал өөр болоод ингээл айгүй гоё болоод байна. Энэ их гоё гоё сүнэрүү та юу нэм цуглуулд юм уу? Өө зөндөө. Зөндөө юм. Одоо нөгөө ихэнх нь нөгөө Монгол руу явуулсан. Аа, за, за, за. Тэгээ Монголд ихэнх нь очитсан. Тэгээд ийм юм цуглуул хоббитай. Одоо нэг ийм тэнд байгаа нэг тийм гутал байгаа юм. Аха. Нэг шилэн гутал л шүү дээ. Болдор шаханаас үндэлсэн. Аха, аха. Тэгээд дандаа тийм шилэн гутлууд байгаа. Тэгээд ийм Google дэнүүд, хүүхдүүд ээлтэйгээл би дандаа энэ хүүхдийн юм тоглоомд цуглуулсан. Айгуу дуртай. Энэ хоёр туула ямар учиртай юм бэ? Энд бол энэ эмхтэй юм уу? Тий, энэ болохоор ээж. Ээж туула. Энэ болохоор аав туула. За. Гэт ингээд өөрөө би ингэсэн багхай. Аа. Тэгээ өөрөө нөгөө туула жилтэй учраас туула ингэсэн амт чинь айгуу сайхан. Ер нь их цэвэрч их айгуу мундаг амт юм бидэн шүү дээ. Энд нөгөө туула баяр болдог багхай. Ууца. Туулааны баяр яг 4 сарын 15-нд болдог байхгүй юу? Ууца. Айгуу сонирхолтой. Тэгээ би болохоор яг 4 сарын 15-нд төрсэн байхгүй юу? Ууца. Тэгээд туулааны баяр гэхэр л би энэний баяртай зэрэгцэждэг байхгүй юу? Тэгээ нөгөө ингээд туулааны юмнуудыг ингээд дэлгүр мэлгүрээр ингээд айгуу их зардаг. Дал мод. Дал мод уу тий? Нөгөө Майами дал мод үди. Тэнд хава энэ төр арлын нөгөө дал мод. Манай үгэн болохоор ер нь цуглуулах аяга дуртай ингээл аяга сонирхол уран зураг надад зүрх бас утсан дээрээс зөндөө үзүүлжсэн. Одоо энд ингээд одоо би Монгол руу явуулах гэж байгаа боого тавьдсан сайхан уран зураг байгаа бас их ховор зураг 1800 оны үеийн зураг мураг гэдэг. Одоо энд байгаа зураг хүртэл одоо цэцэрлэгийн нэг юм гоё юуны зураг байх жишээ нэ. Иймэрхүү зургны цуглуулах аяга хаалт. Тэгээ өөрөө нөгөө бүжигчин байсан хүн чинь урлагийн мэдрэмж юм байгаа шүү дээ. Тэр үүрээ байгаа. Тийм тийм тийм. Тэгэхээр бас нэг юм зураг хараад тэндээс гоё авах таашаал мэдрэмж нь арай илүү бас байдаг юм шиг шүү дээ. Аа, Майамигийн далай. Майами далай. Энэ болохоор Хавай далай. Оо, за за за. Гэх мэтчлээ. Энэ Атлант. Байгаль юм уу? Зургнууд бол бас цуглуулсан байх шүү. Хөгжим бол ер нь бас манай нөхөр сонирхлоороо. За. Бүх хөгжим цуглуулна. За. Одоо пенс тоглуулагч дээр нөгөө дээхний үеийн пенс тоглуулагч авцсан байна. Тийм байна. Одоо нөгөө бяхтруул гэж ярьдгийн одоо дараагийн хэлтэ идэвч юм бол цахилгаан болоо явчихж байгаа юм тий. Бетховен, Моцартынхаа нөгөө ийм пенснуудыг бас сонсох чинь гоё шүү дээ. Аа, за за. Тэрийг авах хаяа тавьж сонсно. Сонгодог тий. Өгч хөгжим дарах дуртай хүнд нь өгчин л гээл тэгэл яриад идсэн шүү дээ. Оо, за за. Зүгээр одоо ингээд нэр төрөний тийм юм ярьж исэн шүү тий. Охиндоо хөгжмийн сургуул хөгжмийн ийм сургуул нэгээд өгчүүл миний охин тэрийг бас ингээд ажиллаулаад явчих бахаа л гэж боддог. Монголд очиад нэг тийм хийсэн гэж байна. Хөгжим цуглуулсан гэдэг нэр яриадсэн шүү. Тийм. Хөгжим байгаа хэл хөгжимнүүд. Тийм үү. Тэрийг харж болох уу? Хар хар. За зүгээр зөндөө хөгжим шүү дээ. Цахилгаан хэл байгаа, модон хэл байгаа, германы хэл байгаа. Тэгээ энэ дор энд нэг бөмбөр байгаа. Нөгөө яадаг бөмбөр гэлээ. Оо энэ хурлаа хэрэгс ямарч асуудалгүй хөгжим сургуул нэг юм. Тийм. Тэгээ энд болохоор нөгөө нэг энэ нөгөө плетнүүд гээд аа за за за. Плет хөгжим гээд нөгөө ийм хөгжим шүү дээ. Эм а тийш үү. Эднийг ингээд айгүй олон бүр 10 дэх цуглуулсан байдаг байхгүй. Тармил шүү дээ. Тармил шүү дээ. Сарна сарна. Сарна юм уу? Сарна ч. Оо за за. Айгүй өргөстөө. Сарна хэдий сайхан жишэндээ бас өргөстөө гэж үгүй шүү. Тийш шүү яг үнэ. Аа. Та ихтэй дурсгалын юу тэмдэг гарсан. Оо би одоо төрүүлээд очиж байгаад талаа. Тийш. Тэгээ мартчих нэгэд ах чинь нүдэн дээр ийл гэдэг. За энийг бүр ингээд итгэнүүд бол их тарддаг юм байна. За хүрлээх тагч харихаа гэрдээ танилцаа дууссан. Гэрээ танилцуулсан явдлыг баярлаа. За баярлаа. Гэрийн маань ингэ сайн сонирхож авсан гэд. Баярлаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивент эдгэрч Хаоцсгланг тодруулсан Beauty God. Нэвтрүүлгийн ивент эдгэрч
дэлхийн амтыг Монголд Golden Gobi Brand. Event тэтгэгч, өвөөс өв бүтээгч тав нүдэн. Урлаг уран сайхан гэж яваад тэгээд тэндээсээ зах зээлийн одоо мэдээж шуурганд өртөж амьдралын ирэхээр одоо бас ганцгын 8 гэдэг зүйл рүү орж тийм ээ. Тэгээд тэндээсээ гадаадын орнд юу нэг ажиллаж амьдрах нь бас амьдрал хэрэгтэй юм байна гэсэн сонголтыг хийж бас олон орноор явж одоо эцэст нь бол одоо яг Америк нэгдсэн улсад ирээд бас 10-аад жилийг өнгөрөөгд. Одоо ер нь нутаг буцъя гэсэн бодол байна. Ер нь нутаг буцъя гэсэн бодол байна. Байна. Тийм байна. Ерөөсө хамгийн гол нь одоо өөр хүмүүстэй санзайн, нутгаа санзайн одоо багтуу хамаатан садан тэгээд ээж гал их санах юм даа ерөөсө. Тэгээд хамгийн их сандаг юм бол ээж л байт юм байна. Тэгээд их нутаг. Их нутаг бол агаар нь хүртэл ариухан, амьсгал нь хүртэл сэрүүхэн, сэлүүхэн үнэхээр сайхан. Их нутаг гэдэг бол юугаас цэлцгөө? Нугар цан шиг. Тий. Гэдэг нь бол яг ерөөсөө удах тусам л мэддэг юм. Гадаадын орныг зорь. Тэр дундаа одоо яг одоо Америк мөрөд л одоо очиод ажилч хөдөлмөрлөхөд сайхан тохиромжтой улс орн гэд одоо бас наашаага чиглэж байгаа залуучуудын хөдөлгөөнч одоо ч сараагүй байна л гэж. Тэ? Бүр тэр дундаа би одоо хүмүүсээс тэгж сонслоо. Өнөө хүртэл Европын визтэй Америкийн виза авч чадахгүй байгаад Мексик руу ороод Мексикээс наашаага голоор гараад зав маваар ингээд төмөр хашлага давж орж ирдэг юм үзэгдэл одоо ч байдаг гэж би сургадууллаа. Амт өнөөс тэ. Юу нэг одоо ингээд яг Америк дээрээ ажиллаад амьдраад ингээд хэр болцоотой байдیں۔ Хэр хэцүү байдгийн. За одоо яг зүгээр ажлын олдсон яадгийн гэдэг талаар ер нь таны одоо байр суурь бодол. Өөрийн хувь хүнээс л ер нь их шалтгаадаг болов уу гэж бодсон би. Өөрийнхөө амьдралын туслахаас харахад бол бидээр бол яг хөө эренгүүтлээ одоо арга уу юу хэл ус байхгүй тэгээ хурцгээд одоо дэлгүүрийн шал угаагаал явжлаа. Тэгээд тэгж явж байхад бол ерөөсөн Америк ер нь яг хөдөлмөх юм бол өөрөө хуурай хөдөлмөх юм уу гэх юм бол ер нь амжилттай их өсөлттэй юм байна гэж бодсон л доо. Тэгж бодоод өөрийнхөө потенциалд төсөглээд ер нь өөрийнхөө чадварт төсөглээл тэгэл хандаа ихлээл тэгэл хоёулаа ерөөсөн хамтраал ерөөсөн бизнес гэдэг бодол орж ирсэн л доо. Одоо хоёул зүгээр юм цагийн ажил хийж бол яахгүй маань. Тийм, яг үнэ. Одоо тийм насан ч байхгүй юм байна. Тийм хугацаа ч байхгүй юм байна гэдгийг ойлгосон. Ерөөсөөр юуруу компани байгуулъя. Тийм, тэрний хүч нь болох төр чинь бид тэр хоёлаа нөгөө солонгос хэлтэй байсан учраас солонгосын та танилцал тэгээд сайдингийн компани гэд тэнд солонгосуудтай ажиллаж явцгаал өөрийнхөө компанийг нээгээл. Тэгэл тэд нар маань тус тийм өгөөл иншуранстай болоод авчихсан. Иншуранс гэдэг бол ажлын одоо констракшн ажлын хамгийн том баталгаа үнэлгээ. Одоо ажил болох их үсэг байт. Тэгээ би тэр бизнес орохын тулд эхлээл ерөөсө хоёул мөнгө зээлх хүн байхгүй. Тэгээ хоёул нэг Монголоос ирсэн нэг яг та алтан эмэг бүгдснүүд нэгэд идэх ламбарда тавиад энд бас ламбар тавина. Тий, Power Shop гэдэг байдаг. Аха. Тэгээ тэрэнд үнэлүүлээд тавиад хойлоо. Агнага машиныг авал. Аха. Тэгэл 3700 доллар боллоо. Зөв баг тэрийг жил дамжсан. Төлж чадахгүй. Хойлоо сонголал яах вэ? Сонголал харин онцлог нь хүү бол багтай. Хоног хэтрүүл тэрийг л төлнө. Эдний нэг юм. Манайх ч одоо нэг хоног хэтрэх юм бол алдаа гүн дээр нэг алдах тооцоод тий алдаа тооцоо бүр дараа нь бүр хүүхийн хүү төлөөд явж өгнө шүү дэр чи тий эдэх бол тэгэхгүй ерөөсө төлдөг мөнгө төлөлд дараагийнхаа сард нөгөө хоног оруулаад явчихна ерөөсө тэр нь их айтайхан одоо бол ерөөсө олон жил бодоод сорцсон хоёул баруун зөнгөө удаж байна яг л нэг хүн өөрийгөө битэр чи нэг хүн гэж боддог ус бол хоёр хүн болчихж байгаа байхгүй нэг нь хоёр хүн жишээлбэл одоо би
зүүн гараараа юу ч хийж чаддгүй юм шүү дээ. Баруун гартаа хүн. Тэг чи одоо зүүн гараараа би энэхийн хэсгийг зүүн гараараа бутчихна. Аа энэхийн хэсгийг баруун гараараа бутчихна. Аа тэгээ шатм нь энд байж би зөөгөө тавихад би энэ хоорондын хугацааг би нэг 2 метр шахуй цаг бутчих واخхой. Хүний юмыг аль болохоор сайн сайхан хийх. Өөрөө имсгэл хийж. Тэгжэж л үйлчлүүлэгчдээс үнэлгээ авна. Тэгээ өөрснөө урам зориг орно. Тэгэл ингэж болбалс дараагийн ажилд орж ирэх. Тийм шүү дээ. Би таны оо компани нэр нь MJ л тий. Тий MJ бол яг нь Монголыг бэлгэдсэн. Тэгээ блог нь болох төр нөгөө Монголын талбай байгаа байхгүй. Нөгөө эмблем нь болох. Тий. Тэгээ Google-ээр ороод ингээд одоо эднийг хөрлөхийн компаниг одоо ингээд ороод үзэх юм бол үнэлгээ маш өндөртэй байдаг. Яг үнэ. Би сонссон тийм ээ. Одоо хэд хүртэл үнэлдэг? Тэрнийх нь одоо нэлээд өндөр үүдэг. 95% тал байдэ. Оо за. Тий. Тэгээд яг ажлууд нь ерөнхийдөө стаар 5 стаар аваад тэрний юм манайх чинь 471 явж байгаа. Интернетээр орж үзээд бүх компаниудыг үзсэн. Ер нь 4.2-оос дээш явсан компани үзээгүй би. Энд чи одоо тэгэл энд ирж байгаа нисэн зориг чи зүгээр амрах гэж ч юм уу, сайхан аялах гэж, зугалах гэж, жаргах гэж ирээд байгаа юм биш шүү дээ. Үгүй. Бас нөгөө үр хүүхэд хойно байгаа ачцээ энэ мөр хідэг хүүхэд маань яах вүлээ, их вүлээ очоод ингээд нэг орон байр унах унаа бас нэг хөргөн тодорхой хэмжээнд нэг бизнес хийж хэмжээний юм хурайл гэж ирж байгаа шүү хүмүүс чинь зорилго. Ерөөсөө тийм. Ерөөсөө гол нь бол өөрснөө мөнгөтэй болохоос гадна ер нь үр хөвгтэй л боддог юм байна. Манайсын 4 хөвгтэй. Тэгээ 2 нь одоо Солонгост байгаа, 2 нь Монголд байгаа. Тэгэхээр бизнес тоолох юм эдний юу эдийн засаг юу ахуй амьдралын дэвсгэлч гэж бодоод барилга байр майрын авч ихэд одоо бид нар ч Монгол хөрөнгө оруулалт хийгээд энэ л гэсэн. Ер нь байнга л мөнгө явуулж байна. Байр сав бүх юм нь одоо битэр л авч өгч шүү дээ. Тэгээ Солонгост байж байгаа бизнес хийж байгаа манай охин байна. Бас л чадахгүй шүү дээ. Одоо ингээд сонголт хийж байгаа залуучууд гэсэн өөртөө бас очих газраач тэр хийх ажил, зорих зорилго тийм ээ. Одоо юу гэдэг вэ? Бүх зүйлээ маш сайн төлөвлөөд энэ шийдвэрийг гаргаад явах нь одоо илүү их цаг хугацаа хожиж зөв. Ийм байх хэрэгтэй болов уу гэж одоо түүнь. Яг энэ бол маш зөв. Хүн болгон ерэн эхэлж ирэхдээ бидний туусан амьдралаас л харагдал. Тэгэхээр хоос онж өвдөлттэй шүү. Соёлтой оронд хөгжөлтэй оронд ирчихэд хоос онж өвдөх хүн байна уу? Тийм шүү. Энд чинь ажилгүй болол тэгж шүү бид нэр. Тийм учраас ажил олоход хэцүү. Тэгээ дээр нь яг өөрснөө жоохон хөдөлмөрийн чадвар сул дорой хүмүүс байна шүү. Зүгээр амар аргаар мөнгө олж тийм бодтой хүмүүс бол ирэхэд явцгүй шүү. Явцгүй. Мөнгө төгрөггүй янз янзын гашигдлалд орж үүснэ. Тэгин тэгин. Олон хүн үүснэ. Хэцүү шүү дээ. Тэгээ энэ чинь хүний газар нэгэнтээ ахтуу ахтуу байсан ч байгаагүй ч тэгээд нөө харилцаанаас харилцаа үүснэ шүү дээ. Тий. Тэгэхээр нөгөө нэг өөрийнх нь харилцаа хандлага нь буруу байгаад эхлэх юм бол мэдээж нөгөө туслын ингийн гэсэн хүмүүс чинь даад сайхансал гараад байна гэж хэцүү шүү дээ. Тий. Тийм шүү дээ. Нэг ингийн, хоёр ингийн. Яг. За тэгэл. Өөрөө чи ярьж байгаа та бол санал юм байна. Би ингээд нодлон ингээд гэр бүлийн хүн өвчтэй болоо гэдэг чинь яг Монголчуудаа аавъя гэдэг би зөвхөн дөр зөвхөн юм дээр комитер юу тавьсан ажлын зар дээр ажилтсан юм аа гэдэг. Тэгээ 2 3 4 ажилтнууд ирсэн уулын гайгүй сайхан ажиллаад тэгээд бодсон. Аа зөвөр явуул энэ ганц нэгэн хүн ирсэн. Тэгээд тэд нар бол ажлын шаардлага хангахгүй залах уу хоёр жоохон тиймэрхүү зөвөр амар суудгаал юм авчих гал тэгээд эргэтер чинь би болсон үнэхээр тийм шүү дээ. Ажиллаж байгаа даа чи аягүйсээ хангалуун биш болчих жоох байхгүй. Тэгэнгүүт чинь одоо за миний доо одоо барьдаа чи одоо ийм их хүмүүсээр ажиллах юм бол би ажлын гүйцэтгэл хийж байгаа юм тийм энэ чинь хоног хугацаатай тэгээ ийм ажил дээр бас чамайг бодчих болсон гэдэн дээр цалинжуу. Чамд чирэгтэй над чирэгтэй юм байгаа байхгүй юу? Хоёулаа сэтгэл хангалуун баймаар шүү дээ. Тэр хүн чинь сайхан ажиллаад ингээд ажлаа сайн хийгээд цалинтай хөлстэй боломжийн цалинтай ингээд бас байж яхах нэг нь өөрт нь хэрэгтэй байна. Тийм. Гэхдээ ер нь бус орны хүмүүсээс битэрч бас Мексикод энэ төрлийн ажил үзсэн тэр интерес бодох юм бол монголчууд ер нь аюул л дээ. Айгүй юу шүү. Таны мэдхөө ер нь юм хүн сурах морох айгүй хурдан. Маш хурдан тасан зогц. Одоо тийм. Тэгэл ер нь жоохон яг сүлийн юм уулж байгаа юм биш. Гэхдээ ер нь сүлийн залуучууд бол жоохон бэлэнчдэх тийм их хандлагатай бол тиймэрхүү хүмүүс нь бол ажиглагдаад байгаа байхгүй. Тэрнээс одоо манад мужаа хийж байна. Одоо жар гасан хүн баха надад ойрлцоо. Тэгээ тэр чинь зүгээр өстө юм өөрийнхөө хидэг ахын.
За би 2 дугаар ажилла. Оо, давай ажил. Яг тэр хэмжээндээ ажил чадчихаг. Оо, ажлаа чинь зүгээр өстой. Зинхээ өстой. Омолцуулаа л гарч. Тийм, омолцуулаа л гарч байгаа хөөхгүй. Хүний газар хилэндээ салхаад явхад эх орон чинь чамтай хамт явж байгаа. Тэ? Үнэн. Монгол гэдэг энэ нэрээ үргэлж дотроо бат хадгалж, тэрнийхээ төлөө тэмцэж, тэрнийг хамгаалж, хайрлж, хүндэтгэж явах хэрэгтэй юм шиг. Тийм. Тийм яг эх орноо сэтгэлдээ тэгээд эх оронч үзэл гэдэг чи одоо бид нарыг одоо таван төгөр хийгээл би эх орон руугаа хүүхдрүүгөө явуулж байгаа, эх орон руугаа явуулж байгаа гэж Монголд л хөрөнгө оруулалт хийгээд тийм шүү. Яг үнэ. Монголын хамт талбай гаргаад Америкт хүртэл бахархаж ярьсан. Тэгвэл монголчууд сайн хийдэг шүү дээ л гэдэг нэр ил явах хэрэгтэй тоххой. Тэр хэлж байгаа байхгүй. Тэр хэлж байгаа ер нь тэгээд одоо манай юу нь одоо хилж байгаа байхгүй юу? Ер нь монголчууд сайн ажилт юм байна гэдэг. Тэрийг аваад ажилуулад байдаг хүмүүс ч одоо ерөөсөө тийм ойлголттой болж байгаа шүү дээ. Тийм ойлголттой болцсон. Иргэн бүр бид нар яг тим сэтгүүтэй байх хэрэгтэй байхгүй юу? Тийм. Эх орныхоо далбайг бид нар хаач өргөж яваа. Заавал тэр медалийн дээр гэдэг юм уу? Заавал тэр одоо өндөр том байгууллага эсвэл заавал эрдмийн зэрэг цол хамгаалж ич биш тийм үстэй. Тийм. Бид нар өдөр тутамдаа хийж байгаа ажилдаа бид нар одоо харийн оронд байгаа учраас энэ эх орон гэдэг монгол хүн гэдэг энэ мөн чанараа дандаа гоё өндөрт өргөж явахын төлөө бас хичээх хэстэн болоо гэж бодож ин. Тэгээ би нэг гоё эх оронч бэлэг танд өгье. Би ч одоо эх орондооч тэр хэлийн чанад ч тэр одоо ингээд яваал ингэж яхад одоо монголоос авч гараад явж яхад одоо нэвтрүүлгийнхаа ивент гэдэгч 5 нүдэнгийнхаа бэлгийг авч явах бол туйлын дуртай. Та бас мэдэх байлгүй те. Мэднэ үү. Тийм. Одоо юу гэдээ ингээд гадшаа дотгошоо явж байгаа монголчууд эсвэл манад очиод буцаж байгаа гадныхан энэ төрлийн ерөөсө гол одоо авдаг зүйлийн маань нэг бол 5 нүдэн. За манай одоо нэвтрүүлгийн ивент гэж Golden Gobi гэдэг одоо шоколад шүү дээ те. За тэгээд ахта. Одоо Монгол улсын маань одоо алтан соён бит юм ээ. Тэгээд одоо өндөр гигэн зан одоо анхдугаар богдын маань зохиосон соён бүсэг хий маань одоо аа үсэг тийм ээ. Би одоо яг саяхан одоо маш эрхийн өмнөхөн одоо энэ хүү соён бүсгийг бий болсон одоо төхний хийд дээр одоо яг хэмри овон дээр нь гараад ингээд ирсэн одоо тэр газар тэр сайхан авшигтай газар одоо энэ бичгийг зохиосон гэдэг юм билээ. Тэгээд одоо танаа гэр бүл дүргэлж одоо галайхын төлөөдөө байж тэ үргэлж хямрн босоо байх болтохоо гэд 5 нүдэнгийнхаа бас алтан соён би гард болж өгөө. Баярлалаа. Маш их бэлэг дэмбэрэл маш их сайхан шүү. Тэ маш их бүхэл сайн сайхныг л ёстой бэлэгдээд авчлаа. Та бүхэндээ баярлалаа. За тэгээд бас нэвтрүүлгийн маань ивент итгэгч зөв зөв гэд брэндэд байхаа. Одоо манай энэ 5 нүдэнгийнхтаа гихаас одоос эргэлж гаргадаг. Энэ одоо Монгол зургийн аргаар хэлсэн Монголын амглан гэдэг. Одоо ингээс яхаа нэг юм. Хууц одоо нөгөө Монголын нэг өдөр гэдэг шиг. Одоо энэ Монгол амглан гэдэг. Ийм гоё одоо Монгол зургийн аргаар хийгдсэн Монголын нэг өдөр шиг одоо ингээд уул ус байгаль дэлхий тэнгэр хангай ингээд хүүхдүүдийн тоглоом наадгаа томчуудын найр хөрм өрөөл одоо ингээд идэ шүү садуу мал одоо Монголын их амар амглан гэж ер нь юу юм бэ гэдгийг одоо шингээсэн. Тэгээд ийм зүв зүв гэдэг ийм пазл байгаа. 2000 ширхэгтэй пазл. 98-ыг харьцах нь 70-ын хэмжээтэй юм том зураг болно эвлүүлэхэд. Оо за. За тэгээс хань цаг цаваа гаргаад одоо үр ачнартаагаа тэдэрний ирүүл тийм ээ. Эсвэл хоёлаа бол ингээд өдөр өдөртөө баг багхнаар эвлүүлээд нэг өдөр их сайхан том эвлүүлдэх эвлүүлсэн сайхан зураг болно. Тэгээд энэний маань нэр их сайхан одоо зүв зүйтэй байгаараа. Тэгээд зүв зүйж эвлүүлээрэ гэсэн юм утгатай. Тэгээд Монголын их хамглан одоо бас хүрлээ ахаха гэр бүлд хамглан хүсч гардуулж өгье. За баярлалаа. Маш их баярлалаа бүхэнд. А ер нь өглөө хэрчүү. Ер нь бид нар ер нь энэ construction чи ерөөсө өглөө 100 өглөө ирс бос гэж хэлдэг тийм. Маргаашийн ажил хурд ямар хөө. 6 цагт ажил эхлэн. Аа. Юу босно. Тэгээд 6-аас ер нь 7 гэж ажил. Ажил эхлэн. Тийм ажил эхлэн. Тэгээд орой ч одоо нар жаргацтал үзэн штэ. Нар хизээ унаа тэр болтол зүтгэн штэ. Тий, тэр болтол зүтгэн. Аа тэгвэл өглөөс босох юм чинь хэдүүлээ бас эртхэн унтчих юмараа. Би бас өглөө нэвтрүүлгийнхаа босоод ирээд зүтгэж болох одоо Beauty God, Golden Gobi би хаа бас гарын бэлгүүдийг өглөө би ихчтэй өгнө. За. Тий. Ихчтэй. Тэгвэл орж амрах хойлоо. Тэгээ тэгээ. За тэгээ. За. За орцгоо. За баярлалаа. За. За сайхан амраарай. За орё. Thank you.
агуулгатай ойсон сүйтэн шоколад давсан ширжигнүүр карамель crispy icing төгсгөл дөрвөн төрлийн шинэ амт шинсэг мэтрэмж golden goblin. Шилжигнүүр карамель crispy icing төгсгөл дөрвөн төрлийн шинэ амт шинсэг мэтрэмж golden goblin. Өнөөдөр минь зургийг авалт сайхан болж дууслаа. Тэгээ нөгөө хол замын нислэгтэй жоохон ядарсан. Ирээд бас цагийн зөрөө маань сайн гараагүй болохоор ерөнхийдөө ингээл айхтар орой болоогүй байсан ч гэсэн жоохон нойр хүрэх маягтай. Иймэрхүү юм шүү. Тэгээд томдч амраагээд амрах гэж байна. Хин хэлсэн гэлээдээ би одоо хэнийг нэгэн санахгүй байна. Ер нь энэ гадаад улс орнуудад ер нь Монголын жинхэнэ өрмөн тэнд байна. Их одоо мундаг хүмүүс маань ихэнх нь одоо ингээд бас айгүй олон мундаг хүмүүс хэлийн чандтай байна. Эдгэр хүмүүс маань одоо өөрсдөө их орондоо очих юм бол өчнээ их зүйлийг хийж бүтэж болох вэ гэжсэн бодол ингээд төрөх юма гэж ярьсан гэдэг шиг нэрэл бас одоо энэ хүмүүстэй уулзаад ингээд ярилцаад явхад их орно гэсэн сэтгэл. Магадгүй зарим хүмүүс ага өөрсдөө тийм сайхан өндөр хөшөлтэй орондоо хэдэн чандд очиж хэдэн жилээр нь сууж ингичээд одоо тэнд их орон нутг ус ярьлаа ингилээ тэглээ гэл олон талаас нь ярьж шүүмжилж магадгүй. Гэхдээ ер нь бол тэгээд холоос хүнийг мулах шиг хамгийн одоо амархан юм байхгүй тийм. Тэгэхээр өөрсдөө одоо туулж давж зүтгэж ард нь гарч үзээгүй гэж бас бусдыг дүгнэх нь бол хитрхи өрөөсгөл баг. Тэгэхээр хүмүүс маань одоо ингээл одоо энэ их ч хоёртой ингээл уулзаал ярилцаа суухд. Тэгэхээр одоо ингээл амьдралын төлөө ямар хэцүүлэг хийж зүтгэж ингичиж одоо өнөөдрийн бас энэ өвчнө төрж байна. Одоо бол үнэхээр өөрсдөөс нь ингээл харахад харих юмсан. Их орондоо очих юмсан, нутагтаа очих юмсан гэсэн энэ хүсэл мөрөөдөл бол бүхлээр нь эзэмдсэн. Ийм зүйл ажиглагдчихэйн. Монголоос хүмүүс ирэхэд ямар их баярлж байна. Бүр ингээд яг ахトゥ хамаацсан садан ингээд үр хөөхт нь ирж байгаа юм шиг. Ингээд уцаар холбогдвол ингээд уцны цаанаас нэг хүний мэдрэмж байдаг шүү дээ. Ингээд үнэхээр яг тэр нь ингээд бүр тогтлоод байгаа нэг юм мэдгдэж байгаа байхгүй. Тэгэхээр тийм их гайхалтай хүлээлттэй ингээд ороод ирэхэд бид нэг тэмрэл уулзаал ямар гоё юм бэ. Ингээд Монголоос хүмүүс ирэхээр ингээд бид нар ингээд өөр ихгүй хөөрөх юм аа. Ингээд ингэж одоо их сайхан хүлээж авч байна. Хагч хоёртойгоо одоо шөөлөх зүйлийг ярьж суугасан. Даанч тэ нэвтрүүлэх юм цаг хомсох юм болохоор. Өнөөдөр оройны хоцоргийг нүрээд өндөрлөе. Маргааш үлээрт хүмүүсд бид нараас чигээ гөрөө буцах ёстой. Хаач хэртэйгоо их сайхан хууч хөрлөө та бүхэн таалагдсан байх гэж бодож байна. Өглөө болж та. Намай дуудаж сэрэсэн гиген өглөө сайн байна уу? Нарны гэрэл гялалцсан гиген цонхнууд сайн байна уу? Инхийн хараар ивэсэн ээжийн аваа сайн байна уу? Унтах нарнаас ирээгүй хөрхөн дүүмийн сайн байна уу? Ширээн дээрээ дилгээстэй шинхэн номын сайн байна уу? Ногоо навцсан дилгсэн уйлаас хайлаа сайн байна уу? Юрнард энэ ч танда амар халуу амар бүгч сах манай тусыг дөрөж аваад гарна. Эц наад мат мороос үтэн сургаад нүлээ алж болоод нүлээ шүү дээ. Аа бүтэн хацмаа авч аваад бас ирэх хэрэгсэн шүү дээ. Ух төрлийн насанд хормжтой нарсалх хөг
зөвшөөрлөлтөө сонголно гэж. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төлөвч Гоо цэглэнг тодруулна. Beauty God. Нэвтрүүлгийн ивент төлөвч Дэлхийн амтыг Монголд Golden Gobi brand. Ивент төлөвч өвөөс өв бүтээгч тав нүдэн. За өглөөний минь. За өглөөний минь. Таны би түрүүн босоод хурлах болсон байна да. 0 орчих юм болоо. Усвар гарцсан юм болоо гэдэг. Гараад мак орчиж ирж байгаа юм та. Тий. Харин тийм биш. Макийн өглөөний цай ойрхон мэд юм уу? Тэ брейкфаст ерөөсөө. Тийм байна. Сайхан амар уу та? Сайхан амарсан. За цайгаа. Макийн өглөөний цай сүйтэй цайтай болжоо шасла. Онцлогтой болш. Энэ сүйтэй цайгаа болоод ерөөсөө хаяхгүй шүү дээ. Сүйтэй цай бол байх гэж. Байнг шүү дээ. Уу юм тэгэл байнг дөө. Ахач хоёр мөн ерөөсөө гол ажлын ерөөсөө үйлдэл бол нэг хавраас тий өвөлтөө золгох хүртэл тий яг байна. 11 сар тэгэл энэ ер нь хэдэн сар гэж засвар хийв юм ч вэ? Оо ер нь нэг 10 сар гэл ууш хадлаа ярьж байна. 11 сар гэл ер нь цас ууш шүү. Эрт тун. А өнгөрсөн жил бол их цас орсон. Их цас орсон. 4 сар хүртэл цас орсон шүү. Тий сайн үлдэх лээ. Монгол ч бас бараллаа шүү. Энэ жил бүр тасралтгүй бас бороо гэж ерэн өдөр болгоос хоо тэ бороо хийсэн шүү дээ. Бороотой ерэн. Энэ ингээд дуугарчихдаг. Йоо, энэ өнөөмш үү? Яг чи юм уу те? Тий, сэрч юм ингээд. Амар мэдэрдэг юм шүү. Амар мэдэрдэг. Жохон хин шүү нэртэнгүүтл ингээд байхгүй. Утаа угаар хин шүү өндөр мэдэр хин үү? Тий, оо энэ чи ста энийг авьж тэр нөгөө дохол хамал түлшний утаа мэдрэгчийн оронд авьж тавих юм. Тийм манай Монголд бол айгүй дугуурна да. Йоо. А дугуурна шүү. Дугуурна. Дугуурна шүү. Ста амар дугуурна шүү. Гарч таараа. За тэгээ манай энэ удаагийн нөгөө Чикагогийн одоо цуврал одоо дугааруудыг бэлтгэх хэд маань бол энэ одоо Beauty God гэдэг хоо сайхны одоо ч нараа мэдэр чи урд нь ингээд нөгөө гоо сайхны бүтээгдэхүүн өнтрий чи дандаал гаднахыг яаж хэрэглэж чи гэдэг юм те. Тийм шүү дээ. Одоо солонгос их сайн гинэ. За эсвэл бол одоо Америкийнх, Японыхх гэл тэгэл ингээд байсан. Одоо ч ингээд бас сайхан бүтээгдэхүүн нэг их орондоо ус өөртөө үйлдэл самж сэдэж тэг хийж үйлдвэрчтэй хүргэдэг юм болцсон байна. Тэгэд бүх заавчлага маавчлага жишээ нэгээс яг монголоор өндөрөө ингээд зайл сарчлагааны ямар ямар давуу талтай, ямар ямар орчны арилгатай тэгээд одоо юу яаж хэрэглэх үү гэдэг бүх юм нь ингээд хой Монгол заавртаага. Тэгээд энэ өстөр зур камерны бичлэгт ороогүй. Манай хурлаах тийж байгаа. Оо одоос тэгээд бас хөшөөж мөшөөд үрчлээтэй гэв. Одоо би бүр аа тэгвэл би танд үрчлээний гоё юм өгнө заа яа гэсэн. За тэгээрэ. Бид нар ингээд бүгдээ их гоё тийм үрчлээний юмнууд яг одоо гоё ярьсны тийжээ. За Монгол заавртаа болохоор. Бүгдээ Монгол заавртаа. Тэгээд үрчлээний эсрэг серум, үрчлээний эсрэг тонер гэл ингээд бүгдээ юм гоё үрчлээний эсрэг юм болж байгаа зэ. За. Энэ хараа үрчлээний эсрэг зохины тос гэдэг. Энд чинь бас хамгийн гол нь нөгөө Монгол хүний арьсны онцлог. Монгол хүний бие организм тохирсон ч гэдэг юм уу те. Цаг ийм агаар бүх юм л тохирсон. Тийм үтээтгүй нэг юм. Бага. За тэгээд энийг бас хичтэй очноо. Оо за баярлалаа. За ингээд монголчууд манай айгаа мундаг шүү дээ тий. Тийм бичиг одтой бас баярлалаа. За тэгээд бас манай нэвтрүүлэг юм аа таавар ч одоо тэ гацаа төч амдахгүй шүү дээ. Тэ? Одоо Golden Gobi. А тий. Гэр шоколад нэг олон үндэстний гоё шоколадны цуглуулга. За тэгээд одоо бас нэг бас амархтай, өрөлттэй, чадвартай, аюултай гэх мэт. За. Зөндөл хэрглэж исэн байлгүй. Энийг бас тэгээд зочин гихээрх. Оо за. Сайхан ширээн дээрээ тавьж. Оо яа. За баярлалаа. Ямар гоё гэр мэдээ. Гэрээ харсан чинь гэн Монголоо санаж шүү. Тийм. Бид тэр ерөөсөө байнга л ярьдаг юм чи одоо энэ хон их хон гэдэг чинь бодвол юу надад. Бид тэр батарч байгаа юм тухай ингээд хүм нутга их формал гэдэг хэл уулын бэлдэл чинь ярьсан ярьцлага байт. Өнцгийн батарч байгаа. Тэрийг сонсох ойлж байгаа. Харин тийм. Одоо бол тэгэл нутгийн орн гэж
санахтай. Нэр юм уу? Гоё хаалхам алхам уу? Гоё шүү тий. Сайхан сайхан сайхан. Өстө сайхан. Гэр мэсч өстө сайхан. Тэгээд ер нь тавхны хэлсэн ч гэсэн маш их байлгүй. Тэгээд өдөрт нүдний нөл усгах. Харин тий. Тэгээд энэ завсааныг ашиглаад танай телевизийн хамт олонд ажлын өндөр амжилт дүүнэртэй маш эрсэнд маш их баярлаад ажилт маш их хамттай сайн сайхан их хүсээрэй доо. За ерөөл бат сайхан ах шиг баярлалаа. Хач хоёрдоо ч сайн их баярлалаа. Бас бидний хаа холоосон чи ертөнцийн нөгөө талаас чи одоо нөгөө талд нь ирж байгаа шүү дээ. Тэгээд бас анх удаага одоо Америк нэгдсэн улсаас бас мага таа тууны нэвтрүүлэг монголчуудтай хүрч юм. Тэгээд энэ дээр ингээд хач хоёроо уус татгалзахгүй сайхан бидний саналыг хүлээж аваад ууж иглгүй яхав, ирлгүй яхав, ордгүй яхав. Чи монголчууд маань ихэд нэрэл одоо ингээд монголоос одоо нэг хүн ирэх яг л нэг төрсэн аав гэж ах. Яг л тэгээс ороод ирж байгаа юм шиг. Ингээд баярлалаа тийм ээ. Олон жил хүний гадар байна гэдэг бол бас амаргүй. Амаргүй шүү дээ. Тийм болохоор удахгүй бас их орондоо очиж байгаа. Их ормоо сайхан болж байгаа. Тийм ээ. Энэ жил бол их сайхан дэлгэр сайхан зам болж байна. Дэлгэр сайхан намар болж байна. Одоо хүмүүс сайхан. Одоо манайх ч бол найр надад дуусаа болж байгаа шүү дээ. Энэ жил ч мага 100 гаруй сумын 100 таа. 330 хэдэн сум болчихсон. Айгүй олон 100 гаруй. Тийм наад юу аймагуудын 100 жил болж байгаа. За тэгэд мэдээж одоо хүүхдүүд нь Солонгост бас хараад сууж байгаа баг. Монгол байгаанууд нь Монголоос хараа сууж байгаа бох. Ахлуу хамаацсан садаа гадаа амар найз нөхөд бүх хүмүүс нь одоо өвье нөгөө манай хоёрын очицсан байж штэ гэж бас хараж байгаа. Хараж байгаа. Зүгээр бол яг сайхан цэнгэрдэл хэсрүү хараж байгаа. Бас хүмүүстэй нэмж төвшлөхгүй тийм ээ. За бидний мэддэг таньдаг ахトゥ хамаацсан садан илэгнэгт монголчуудаа энэ өглөөний мэндийг төвшүүлье. Тэгээд та нар минь эх орондоо сайн сайхан амьдарч эх орноо хөгжүүлэлтэн маш их гар бий болцсоод маш их талархаж байна. Та бүхнийхээ санд шүү монголчуудаа сайн сайхан бүхнийг хүсье. За энэ завсааныг ашиглаад тэгээд хайр таньдаа тэ одоо намайг битээс одоо өдөө хүртэл явхад одоо жинхэнэ тий одоо энэ ажлыг тий намайг хүч уран зориг өгчээсэн хандаан баярлаа. Хайр бид хоёрыг дэмждэг аав ээж ахトゥ хүүхдүүдтэй маш их баярлаа гэж хэлээ. За баярлалаа. Та бүхнийгээ сандаа суудахгүй уулзъя даа гэсэн сайхан юм. Уу Монголдөө уулзнаа гэх тий. Уудахгүй сайхан юм болж байна. Сайхан уулзах цаг ойрхон шүү дээ. Ойрхон. Юу баг. Яг байна. За сайхан цайлаа. За баярлалаа. За ингэж дүүгийнх нь явах цаг боллоо одоо. Ах маань одоо үзэгч харж байгаа хас Монгол улсын соёлын тэргүүний ажилтныг одоо 2019 онд авсан. Соёлын тэргүүнийхээ тэмдгийг хүндгэлтэйгээр зүүгээд одоо гаргаж игэж байгаа юм. Төлийн баяртай байна аа. Тийм, хүндгэлтэй хувцас өмсөд Монгол төвөндөө сайн сайхны өрөөгөө ингээд явж байгаа ирсэн таа бүхэнд маш их баярлалаа. Аян замдаа сайн яваарай, ажил үйлсээ сайн бүтээгээрэй гэж. Ерөөё. Хач хоёртой одоо бид үзэж байгаа бүх үзэгчдийнхээ өмнөс хамгийн гол нэрүүл их байгаараа. Тийм ээ, битгий ядраарай. Өвчин зовлонгүй байгаад тахт бол бид нар юу ч хийж бүтээ чадна, тийм ээ. Тийм болохоор сайхан эрүүл байгаараа. Тэгээд одохгүй хорндоо бас баяртай сайхан уулзах нэрүүл дэвшүүлээ. Дүүн ч бас насаа одоо ойр хойрх ирэх баг. Тий. За сайн сууж байгаараа. За сайн сууж байгаа. Үнсээ баярлалаа. За. Хөшөөлтэй байна. Сайн сууж байгаа. За баярлалаа. Баярлалаа. Өлшгүй хадуу дигдэн дэжин. Баяртай. You're gonna